Харилцаад компани нь бизнесийн үйл ажиллагаагаа урт хугацаанд амжилттай тогтвортой явуулахад компани нийгмийн хариуцлага төлөхөөр үзүүлэлт болно гэдгийг хүлээн зөвшөөрч нийгмийн хариуцлагын стратеги төлөвлөгөөгөө боловсруулан баталсан. Стратеги төлөвлөгөөнд компани нийгмийн хариуцлагын тулгуур багнуудыг дараах байдлаар тодорхойлсон. Үүнд компани засаглал, хүрээлэн буй орчин, орон нутгийн иргэд, ажилтнууд, хэрэглэгчид гэсэн байдлаар тодорхойлсон. Энэхүү стратеги төлөвлөгөөнд тусгагдсны дагуу сүүлийн 3 жилд орон нутгийн иргэд рүү чиглэсэн ажлуудыг дараах байдлаар зохион байгууллаа. 2014 онд цуслан түншлэл арга хэмжээнд хамрагдаж, Багнуур дүүргийн хүүхдийн тэмүүлэл цусланд 100 хүүхдийн бүжгийн талбай тайз байгуулж өгсөн. 2015 онд дүүргийн ерөнхий боловсролын сургуулийн дунд ахлах ангийн 200 гаруй сурагчдад уул уурхайн үйлдвэрлэл болон компанийн үйл ажиллагааны талаар хичээл бэлтгэн сургалт явуулсан. 2015 онд дүүргийн 5 хорооны иргэдтэй уулзалт ярилцлага зохион байгуулж 2015-16 онд эмзэг бүлгийн 185 айл өрхөд 60 тонн нүүрс үнэгүй өглөө. 2015-16 онуудад дүүрийн засаг даргатай гэрээ байгуулан амжиргааны баталгаажих төвшнгөөс доогуур орлоготой өрхүүдэд жил бүр 1000 тонн нүүрсийг хөнгөлөлтөө үнээр нийлүүлсэн. Компани эмэгтэйчүүдийн зөвлөлөөс зохион байгуулан нийт ажилтнуудын дэмжлэгээр дүүргийн эрүүл мэндийн нэгдлийн төрөх тасагт 4.7 сая төгрөгийн тоног төхөөрөмж хандуулсан. Дүүргийн гэр хороололд амьдардаг өрхүүдийг шуудалсан хямд үнэтэй нүүрсээр хангах зорилгоор дүүргийн төр захиргааны байгууллагатай хамтран тусгайлсан цэгүүдээр нүүрс борлуулах ажлыг сүүлийн 4 жилд зохион байгуулж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төвтэй хамтран их үйл оюутчдын холбоогоор 2015 онд 97.6 сая төгрөгийн үнэ бүхий 2058 ширхэг, 2016 онд 78.6 сая төгрөгийн үнэ бүхий 1573 ширхэг хөдөлмөр хамгааллын үйл зууны хувцсыг оюулж дүүргийнхээ оюутчдыг дэмжиж ажиллалаа. Уурхачин спорт цогцлбор 5 төрлийн секц дугуулан тогтмол хичээллүүлэн өнөөдрийн байдлаар 100 гаруй хүүхэд хамрагдаж байна. 2013 оноос эхлэн жил бүр орон нутаг өсвөрийн шатарчдын тэмцээнийг зохион байгуулж, мөн байгууллагын дэргэд уурхачин шатрын клубыг 2010 оноос байгуулан ажиллаж байна. 2014 оноос эхлэн компани залуучуудын зөвлөлөөс жил бүрийн сар шинийн баярыг тохиолдуулан дүүргийн харж хандах хөнгөө ахмад настнууд болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тавгийн эдэн хүнсний зүйлийн тусламж үзүүлж байна. 2015-16 онуудад дүүргийн хүүхэд гэр бүлийн хөгжлийг дэмжих төвөөс зохион байгуулсан VR Santa Challenge-д нэгдэж дүүргийн хөгжлийн бэрхшээлтэй болон хагас бүтэн өнчин 72 хүүхдэд шинэ жилийн баярыг тохиолдуулан бэлэг гартууллаа. Сурагчдыг зам тээврийн осол гэмтлээс урьдчилан сэргийлэх зорилгоор дүүргийн боловсрол цогцлбор, гүн галуутай цогцлбор сургуулийн 3-аас 4-р ангийн 6 бүлгийн 205 сурагчид цацруулагчтай хамт зөвчид дүүргийн жижиг дунд үйлдвэрлэлийн төвийн ойдлчдоор оюулж өгсөн. Ажилтнуудын эрүүл мэндийг дэмжих зорилгоор эрүүл уурхайчин хөтөлбөрийг боловсруулан 6 дахь жилдээ амжилттай хэрэгжүүлж байна. Гүйцэтгэх захирлын 2014 оны 4-р сарын 4-ний өдрийн А60 тод тушаалаар компани дэргэд нийгмийн эрүүл мэндийн зөвлөлийг байгуулан ажиллаж байна. Компани сайн засаглал, хүний нөөц, ажилтнуудын нийгмийн хамгааллын асуудлыг шийдвэрлэх зорилготой эдийн засаг нийгмийн хөгжлийн санг 2015 онд байгуулсан. Энэхүү нийгэм эдийн засгийн хөгжлийн сангаас олгох дэмжлэг тусламжийг олгох шалгуур үзүүлэлт тэдгээрийн хэмжээг тогтоох журмыг 2016 онд баталж, журмын дагуу гадаад оронд өндөр төлбөртэй эмчилгээ хийлгэх шаардлагатай 2 ажилтнанд 23 сая төгрөгийн тусламж үзүүлээд байна. 2015 онд уурхайчдын эрүүл мэндийг сайжруулах, тогттой орчинд эмчилгээ сувилгаа хийлгэх нөхцөлийг бүрдүүлэх зорилгоор Багнуур сэвлэл хязгаарлагдмал хариуцлагатай компани гүүний saamны эмчилгээний газарт эмчилгээний байр, 150 хүний хоолны заал, төв сувлын дээврийн засвар зэрэгт 500 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн. 2013 оны 4-р сарын 30-ны өдрийн хувьцаа эзэмшигчдийн хурлаар компани мэдлийн 54 айлын нийтийн орон сууцыг хувьчлах шийдвэр гараад 2014 оны 6-р сарын 23-ны өдөр хувьчилж уг орон сууцыг оршин суугчдад нь хүлээлгэн өгөөд байна. 2015 онд ажилтнуудынхаа орон сууцны асуудлыг шийдвэрлэх зорилгоор Багнуур дүүргийн засаг даргын захирамжаар 2000 м2 талбай бүхий газар авсан. Одоо уг газар дээр ажилтнуудын орон сууц бариулах асуудлыг судалж байна. Компани захиргаа ажилтнуудынхаа нийгмийн асуудал байнга анхаарч ажилладаг бөгөөд тэдний гэр бүл, үр хүүхэд, ахмад наснд чиглэсэн олон ажлыг уламжлал болгон системтэйгээр зохион байгуулж ирсэн. Эдгээр ажлуудаа зориулж жил бүрийн төсөвтөө нийгэм соёлын арга хэмжээний зардлыг суулгаж ирсэн. Тухайлбал 2014 онд 65 сая төгрөг, 2015 онд 58.1 сая төгрөг, 2016 онд 55.3 сая төгрөгийг зарцуулсан байна. Хүүхэд өсвөр үеийн хөгжил хамгааллыг сайжруулах, хөгжүүлэх, Монгол улсын хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулийг хэрэгжүүлэхэд байгууллага эцэг их хүүхдүүдийн оролцоог нэмэгдүүлэх, тэдний авяас чадварыг хөгжүүлэх,
уурхайчдын хөдөлмөрийн онцлогийг ойлгуулах зорилгоор 2005 оноос байгууллагын дэргэд уурхайчин хүүхдийн зөвлөлийг байгуулан ажиллаж байна. 2004 оноос эхлэн жил бүр өрх гэр амжилтын үндэс гэр бүлийн зөвлөгөөнийг зохион байгуулж байна. Өнгөрсөн хугацаанд нийт 87 шилдэг гэр бүлийг шалгаруулж шагнаж урамшуулад байна. Улирал бүр гэр бүлүүдийн дунд уулзалт ярилцлага, урлаг, спортын тэмцээн уралдаан болон сургалт лекцүүдийг төлөвлөгөөний дагуу зохион байгуулж ажиллаж байна. Жил бүр өрх толгойсон эцэг болон эхэд салбарын хөдөлмөрийн хөлсний доод хэмжээтэй тэнцэх хэмжээний мөнгөнд тэтгэлэг олгодог. Жил бүрийн хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг тэмдэглэн уурхайчдын шилдэг тэргүүний хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй болон хагас өнчин ихэр хүүхдүүдэд бэлэг дурсгалын зүйл гартуулдаг. 2011 оноос эхлэн жил бүр ахлах ангийн сурагчдад мэргэжлээ хэрхэн зөв сонгох талаар лекц сургалт зохион байгуулж мэргэжил сонголтоор судалгаа онцлогоо хийж зөвлөгөө өгөн ажиллаж байна. Уурхайчдын хүүхдүүдийн чөлөө цагийг зөв зохистой өнгөрүүлэх, шинийг санаачлах, бүтээлч сэтгэлгээг хөгжүүлэх зорилгоор Австри улсад бүтээгдсэн аюулгүй ажиллагааг хангасан олон үйлдэлтэй Unimet Education сургалтын бүтээгдэхүүнийг байгууллагын спорт зааланд байгуулан хичээлийг эхлүүлээд байна. Миний хөө эх орондоо их ихтэй хүн болно гэдэгт би итгэдэг. Би өөрийн гэсэн түүхийг бүтээхийг хүсдэг. Би уурхайчдынхаа эрүүл энхийн төлөө ажилладаг. Бид залуу насны ирч хүчээ эх орны төлөө зориулдаг. Бахархах түүхийг хамтдаа бүтээе. Агнуур хувьцаат компани